Ирэх 5 жилийн үндсэн чиглэлийг оруулж ирэхдээ бодлогын тэргүүлэх 8 чиглэлийг тусгасан байна. За, үндсэн тэргүүлэх энэ 8 чиглэл дотроо хүний хөгжил, тэр дундаа боловсрол, эрүүл мэндийн шинжилгээ, хөдөлмөрийн бүтээмж, Монгол хүний хөдөлмөрийн үнэлэмжийн асуудлыг оруулж ирсэн сайшаалтай санагдаж байна. За, тэгээд маш тодорхой дөрвөн асуулт асууна. Бүрэн тодорхой хариулж өгөөрэй гэдгийг хүсье. За, нэгдүгээрт нь боловсролд зориулдаг улсын төсвийн санхүүжилтийг тодорхой босготой болгох зайлшгүй шаардлага байгаа нь багш ажилчдын одоо тэмцэл шаардлагаас бол маш тодорхой харагдаж байна. Тийм учраас энэ ирэх 5 жилд боловсролд зарцуулдаг улсын төсвийн санхүүжилтийг дотоодын нийт бүтээгдэхүүний 6, төсвийн зардлын 20%-аас багагүй хэмжээнд одоо оруулах боломж байна уу? Манай улсын засгийн газар олон улсын өмнө үүрэг хүлээж Инчоны тунхаглалд гарын үсэг зурсан ийм юу байгаа шүү дээ, 2015 онд. Өнөөдөр 10 жил өнгөрчөөд байхад энэ хэрэгжээгүй байна. 30 онд одоо энэ Инчоны гэрээг одоо юу яаж штэ дүгнэнэ. Тэгэхээр энэ дээр бол манай засгийн газар зайлшгүй энэ асуудал дээр онцгой ач холбогдол өгөх хэрэгтэй байгаа шүү гэдгийг бас анхааруулж хэлье, бас асууя. За, хоёрдугаарт бол боловсролын салбарын төсвийн шинэчлэлийн үр дүнд 2022 оноос гүйцэтгэл үр дүнгийн санхүүжилт рүү шилжсэн. Өөрөөр хэлбэл цэцэрлэг ерөнхий боловсролын сургууль, мэргэжлийн боловсролын сургуулийн нэг сурагчид ногдох хувьсах зардлын хэмжээгээр илэрхийлэгддэг. Өнөөдөр одоо нэг сурагчид оногдох хувьсгах зардал маань 400 доллар байгаа. Тэгэхээр энийг бас 1000 доллартай тэнцвүүлэх ийм арга хэмжээг авах уу энэ 5 жилийн төлөвлөгөөндөө? За, гуравдугаарт боловсролын салбар боловсон хүчний хомсдолд орсныг бол бүгдээрээ мэдж байгаа. Энэ яагаад боловсон хүчний хомсдолд ороод байгаа нь бол үнэхээр тодорхой биш шүү дээ. Багшийн цалин хөлс нийгмийн баталгаа. Тэгээ ирэх 5 жилд багш ажилчдын үндсэн цалин хэдэн төгрөгт хүрэхээр төлөвлөж байгаа вэ? Мөн одоо багш ажилчдад өөр ямар нийгмийн баталгаагаар хангах ийм төлөвлөгөө байгаа вэ гэдгийг бас асуумаар байна энэ 5 жилийн төлөвлөгөөн дотор. За, дөрөвдүгээрт ирэх хичээлийн жилээс ерөнхий боловсролын сургуулийн сургалтын хөтөлбөр шинэчлэгдэнэ. Үндсэндээ дунд ахлах ангийн сурагчид маш олон хичээл үзэж судалж байдаг нийгмийн шүүмжлэлд бол өртдөгөө. За, ингээд дунд ангийн сурагчид бол 7 хоногт 18 хичээл заавал судална гээд үзэж байгаа. Тэгэхээр энэ үүнийг одоо бодитой бууруулах ямар шинэчлэлийг төлөвлөж байгаа вэ гэдгийг бас асууя. Дөрвөн асуулт асууж байгаа шүү би. За, боловсролын сайд, учрал сайд, сангийн ерөнхий сайд. За, хүний хөгжил бол хамгийн том мега төсөл байна гэсэн боловсролд зарцуулдаг нэг төгрөг ирээдүйн одоо 28 төгрөгтэй тэнцдэг. Энэ манай хөгжлийн хамгийн гол тулгуур салбар бол боловсролын салбар мөн. Одоогийн байдлаар боловсролын салбарт зарцуулж байгаа зардал дотоодын нийт бүтээгдэхүүний 5.2%, за төсвийн зарлагын 16.4%-ийг эзэлдэг. За, бусад улстай ингээ олон улсад хүлээн зөвшөөрөөд бид нар тунхаглалд нэгтждэг. Харьцуулах нийцүүлэлт бол Монгол улс бол хүүхэд залуучуудын орон. Одоо сая 145 мянган хүүхэд сургуульд суралцж байна. 3-ны 1 нь суманд, за энэ 60% нь одоо Улаанбаатарт суралцж байна. Тэгтэл багш нарын 3-ны 1 нь Улаанбаатарт ажиллаж байна. Гэх мэтчилэн суралцахуйн хувьсгал хийх шаардлага. Одоо ЮНЕСКО-гийн сая баталсан боловсролын салбарт хийх өөрчлөлт шинэчлэлт бол энэ 21-р зуун технологийн үед суралцахуйн хувьсгал. Teaching гэдэг хандлагаас learning буюу суралцах руу, заахаас суралцах руу шилжсэн том хувьсгал хийж байгаа. Ийм учраас багш эрдэм мэдлэгийг өөрийнхөө эрдэм мэдлэгийн далаагаас хүүхдүүддээ зөөдөг биш, хүүхдүүд эрдэм мэдлэгийн далаа руу багш хөтөж болж тэндээс хүүхдүүд одоо цар хэмжээгээрээ хүртдэг энэ шинэ суралцахуйн хувьсгал бол боловсролын салбарын зардлыг үр ашигтай болгох, энэ багш нарын цалин хөлсийг нэмэгдүүлэх том өөрчлөлт шинэчлэлт болно. Бид хөтөлбөрт суралцахуйн хувьсгал хийхээр одоо төлөвлөж байна. Манай 26 онд одоо 5.3 их наядын зардал төсөвлөснөөс ер нь бид 93 353 мянган багш ажилчид оронтой байгаа. Энийн бараг тийм хагас нь ажилчид, боловсролын салбарын ажилтан ажиллагсад тийм хагас нь багш нар байгаа. Багш нарын хүрэлцээ муу байгаа. Таны хэлж байгаа зүйл 7000 багшийн оронтой дутуу энэ гэсэн тооцоо судалгаанууд байна. Ийм учраас энэ цогц реформыг хийх замаар боловсролын салбарын үр ашгийг сайжруулах замаар бид одоо ойрын хугацаанд 27 8 оноос багш нарын цалин 3.5 саяд хүргэх талаар одоо бас ажиллаж байгаа. Тэр талаар таны санаачилсан бас хуулийн төсөл дээр бас.. Багш нарын нийгмийн асуудлыг шийдэх тодорхой санаачилгуудыг бас бид дэмжиж энэ хуулийн төсөлд хамтарч ажиллая гэж байгаа. Энэ асуудал ч гэсэн энэ хөтөлбөрт туссан байгаа. Тийм учраас ер нь энэ боловсролын салбар дээр цогц реформ хийх тэ уялдаж багш нарын цалин хөлсийг үр ашгийг нэмэгдүүлэх шаардлагатай. А яг үндсэндээ манайх шиг ингэж олон хүүхэдтэй харьцангуй одоо Ази дэлхийн хэмжээнд манайх хүн амын 1/3 нь хүүхэд тийм улс бага. Яагаад гэвэл нөгөө алтан хагаас хойш төрөлтийн хэмжээ нэмэгдсээр байгаа дэлхийн түвшнээсээ манай одоо боловсролын салбарын ачаалал хичнээн сургууль шинээр барих шаардлагатай болж байна. Тэрний дагаад багшийн орон тоо хэрэгцээ яаж нэмэгдэж байна? Энэ бол нэг талаасаа төсвийн ачааллыг нэмэгдүүлж байгаа боловч ирээдүйдээ маш сайн төрөлт нэмэгдэж. Тэгэхээр Инчоны тунхаглал 2015 онд гарснаас хойш энэ хугацаанд бид энэ төсвийн зарцуулах хэмжээг энэ рүү ойртуулах ийм шаардлага бол бий. Ингэж байж энэ боловсролд хуримтлагдсан олон жилийн асуудлуудыг бас шийдвэрлэх боломжтой болно гэж харж байгаа. Энэ тал дээр бол би тантай бол санал нэг байна. За өнөөдөр бол нэг суралцагчид оногдож байгаа 1-р ангиас 12 дугаар анги хүртэл бол ялгаатай байгаа. Хувьсгах зардлын хэмжээнд дундчлаад үзэх юм бол нэг 2.3 сая. Үнэхээр хувьсгах зардлаар дамжуулж энэ салбарын хөрөнгө оруулалтыг нэмэх юм бол олон асуудлыг шийдэх боломжтой. Боловсон хүчний дутлын тухайд бол бас энэ багш нарын цалин хөлс нийгмийн баталгааг сайжруулах замаар багш мэргэжлийг зорж ирэх ийм одоо залуусыг нэмэгдүүлэх ийм бодлого барьж байгаа. Тэгснээрээ бол энэ 5 жилийн төлөвлөгөөнд бол мэргэжлийн багшаар бүрэн хангагдсан цэцэрлэгийн хувь хэмжээг 95%, за стандарт техникийн зохицуулалтын шаардлага хангасан цэцэрлэгийг. За ерөнхий сайд суралцахуйн хувьсгал хийнэ гэж ярьж байна. Тэгээд энэ боловсролын ерөнхий хуулийг маань бас дэмжиж бас ач холбогдол өгч ярьж байгаад баярлалаа гэж хэлмээр байна. За хамгийн чухал юм одоо бид нар ингээд өмнө нь яриад л тунхаг төдий юм гаргачаад 5 жилийн дараа бид нар дахиад багшийн цалин, багшийн хомсдол те энэ хувьсах зардлын дутмагшилт яриад суумааргүй байна. Тийм учраас одоо яг бодитой тодорхой тоотой юм сонсомоор байна. Зүгээр тэгнэ ингэнэ гээд ирээдүйн цаг дээр бид нар бол сүүлийн 30 жил яриад ирсэн. Тэгээ би бол дараа 5 жил бас яг ингээд сууж байх вий гэж санаа зовсондоо бас энийг бүр дахин хэлмээр байна. Тэгээ Наранбаяр сайд нэг асуултанд дутуу хариулсан. Нөгөө хүүхдийн дунд ангийн хүүхдүүд 17-оос 18 хичээл судалж байгаа шүү дээ 7 хоногт. Энийг багасгах тал дээр ямар одоо бодлого барьж ажиллах вэ гэдгийг бас тодруулж асууя. За баярлалаа. Энэ түрүүн тэрэн цаг дуусаад хариулж амжсангүй уучлаарай. Тэгэхээр энэ хөтөлбөрийн шинэчлэл бол сургуулийн өмнөх боловсрол дээр яваад дууссан. За ингээ хэрэгжээд явж байна. За энэ бол одоо 5 настныг сургууль бэлтгэх энэ чиглэл рүү илүү одоо түлхүү анхаарсан ийм хөтөлбөр болсон. Өнөөдөр багас боловсролын сургуулийн хөтөлбөрийн шинэчлэл явагдаж байна. Энэ дээр хичээлийн тоог цөөлж байгаа. 10 хүрэхгүй ийм хичээлийн тоотой болж байгаа. Тэгээ энэ жилийн одоо ирэх оноос эхлээд бид энэ дунд сургууль буюу суурь боловсролынхоо 1-ээс 9 дугаар анги ахлах боловсролынхоо хичээлүүдийн хөтөлбөрийг судлагдахуунуудын энэ хөтөлбөрийг шинэчлэх ажлыг эхлүүлнэ. За энэ дээр бол өнөөдөр яг ингээд 18-аас 19 төрлийн хичээл үзэж байгааг бол интеграцчлах, гэхдээ байгалийн ухааны үндэс суурийг бол сайн тавих ийм одоо зорилгоор бол хөтөлбөрийг явуулна. Ингэснээр бол хүүхдийн ачааллыг бууруулах, гэхдээ олж авах мэдлэг нь дэлхийн түвшнээс дутах.